네, 잘 보이시나요? 알아듣지는 네, 잘 보입니다. 네, 생식이 어떻게 도움이 되는지 그 의학적으로 증명된 내용을 말씀드리겠습니다. За энэ амьд шимт хоол нь анагаах ухааны механизмын талаас хэрхэн батлагдсан бэ сайн гэдгийг одоо харах гэж байна. 그 채소와 과일, 버섯, 이런 것이 다양하게 들어있는 그 통곡식류가 여러 가지 복잡한 그 이유에 의해서 효과가 있다라는 것이 발표되었습니다. За анагаах ухааны нотлохоор энэ хүнсний ногоо, жимс, мөөг зэрэг тийм ээ. Энэ бүхэл бүрийн холимгууд нь нарийн механизм стандартын дагуу найрагтахаараа олон үр дүн үзүүлдэг гэсэн юм баталгаа байгаа юм. 먼저 첫 번째, 대장 기능이 좋아집니다. За нэгдүгээрт нь бүдүүн гэдэсний үйл ажиллагаа сайжирна. 두 번째, 체중 조절에 도움이 됩니다. За хоёрдугаарт нь биеийн жинг барихад туслах нь байна. 그리고 세 번째, 당뇨병 회복에 도움이 됩니다. Гуравдугаарт нь чихрийн одоо буюу сахарын шижин өвчин тийм ээ анагаахад тусалдаг гэж хэлэх нь анагаах гэж бичихгүй. 여기서 당뇨병을 치료한다라는 말이 아니라 회복에 도움을 줄 수 있다라고 말씀을 드렸습니다. Энд одоо нэг чихрийн шижин өвчнийг анагаахад туслана гэж бичихвш энд бол чихрийн шижин өвчин тусална гэж бичих. эдгэрх үйл явцад 또 암을 예방하는 데 도움이 되고 재발 방지에 도움이 됩니다. За мөн хорт хамтраас урьдчилан сэргийлэхэд туслахаас гадна цааш одоо дамжихгүй байх, тарахгүй байхад урьдчилан сэргийлж өгнө. 그리고 관절 건강 또 키 크는 키 성장에 도움이 됩니다. За мөн үе мөч ясны булчингийн эрүүл мэндэд тусалж өсөлтөнд хүртэл тусалдаг байна. 뇌 기능 그리고 뇌 건강에 도움이 되고 치매 예방에도 도움이 될 수 있습니다. Тархины үйл ажиллагаанд туслахаас гадна мөн одоо бидний хэлдгээр зөнүүлэх гэж ярьдаг те энэ өвчнөөс одоо орчин сэргийлж өгдөг байна. 그리고 순환기 질환 즉 고혈압 또 심장병 또 뇌졸중 그러니까 중풍 같은 그런 질병을 예방하는 데 도움이 될 수 있습니다. За мөн цусны эргэлтийн тогтолцооны өвчлөлтүүдэд одоо туслахаас гадна урьдчилан сэргийлэхээс гадна харвалт одоо тархины харвалт, зүрхний харвалт гэмээр бөглөрөл эдгээрээс урьдчилан сэргийлж өгнө. 우리가 이런 교육을 하면 많은 분들이 또 질병에 대해서 질문을 하는 경우가 있습니다. За бид нэр ийм зүйлийн тухай дамжуулах үед маш олон хүмүүс уужиг өвчлөлийн тухай бас асууцгаадаг. 근데 질병의 원인은 굉장히 여러 가지가 있고 또 정확하게 검사를 하지 않으면 우리가 원인을 알지 못하면 치료 방법을 찾기가 어렵습니다. За мэдээж өвчлөлийн одоо шалтгаанууд олон янзын үндэстэй шүү дээ. Гэхдээ тэрийг нарийн шинжилгээ хийж тогтоож чадна. Тэгжээж бид нар үнцийг мэдэж чадна шүү дээ. 또 우리는 전문적인 이런 그 의학적인 지식이 없기 때문에 다른 사람 질병에 대해서 함부로 이렇게 조언하기도 쉽지 않습니다. За мэдээж бид нар бас мэрэгжилтнүүд биш учраас одоо тухайн өвчлөлийн тухай тодорхой мэдээллийг одоо тодорхой асуултанд хариулах тэр зүйл бэлэн бэлтгэгдээгүй. 그래서 가장 중요한 것은 1차적으로 병원에 가서 정확하게 검사를 받고 그리고 또 병원에서 주는 약을 먼저 먹고 그다음 우리가 할 수 있는 방법을 찾는 것이 중요합니다. За тийм учраас бид нар эхлээд тэр хүн мэдээж эмчид очиод онцлуулах хэрэгтэй. Эмчилгээнийхээ тэр бүхий заавар зөвлөгөө эмийн эмчилгээг авах хэрэгтэй. Тэрний дараа бид нар одоо илүү сайн болгож чадах тэр арга нь юу вэ гэдэг дээр туслах гэдэг байгаа байхгүй. 그런데 약도 모든 질병을 다 치료할 수 없습니다. За эмч гэсэн мэдээж одоо бүх өвчнийг эдгэх одоо боломжгүй байна. 예를 들어서 당뇨병이나 고혈압도 약으로 치료하기 어렵고 다만 정상을 억제할 뿐입니다. За жишээлбэл одоо даралт байна, саналын өвчлөл байна. Энэ чинь нөгөө эмээр эмчлэгдэх ямар боломжгүй. Гэхдээ зүгээр тэр эмийн тусламжтайгаар барих гэдэг тийм ээ, докторжуулах гэдэг. 그런데 당뇨와 고혈압은 식습관을 바꾸고 운동 습관을 바꾸게 되면 점차적으로 좋아질 수 있습니다. Гэтэл энэ даралт, энэ сахарын өвчлөл чинь хооллолтоо өөрчлөөд тэгээд хөдөлгөөн нэмээд өгөхлөөр бас ингээд ерөөхдөө бараг өөрөө аясаараа сайжрал явчихдаг.
근데 식사 습관을 바꾸지 않고 약만 의존하면 시간이 지나갈수록 치료가 된다라기보다 오히려 그로 인해서 합병증이 생길 위험이 커지게 됩니다. За гэтэл хооллолтонд анхаарахгүй зөвхөн эмийн үйлчилгээнд найдаад ах юм бол энэ нь сайжрлыг олохгүй явсаар байгаа сүулдэ хавсарсан нийлмэл өвчний шинж тэмдгүүд рүү ороод улам хүндэрдэг байна. 그래서 우리가 해야 될 가장 중요한 일은 바로 아픈 환자들에게 다가가서 먼저 식사를 바꾸는 중요성을 얘기해 주어야 합니다. Тийм учраас бид нар одоо өвчлөлттэй байгаа хүмүүст очиод энэ үйлчилгээ эмийнхээ үйлчлэгийн хажуугаар хооллолтонд мөн анхаарч өөрчлөлт хийх ёстой гэдэг талаар л зөвлөх гэдэг юм. 먼저 생식을 먹었을 때 대장 기능이 좋아지게 됩니다. За төрүүлээд одоо энэ амьд хооллоор хооллоод байх үед бүдүүн эзний үйл ажиллагаа сайжирна гэж хэлсэн. 고지방식을 하거나 인스턴트 식품 혹은 불규칙한 식생활을 하게 되면 이로 인한 장 질환 발생이 점차적으로 많아지고 있습니다. За маш их өөх тосны одоо хэрэглээтэй хоол эсвэл одоо бэлэн хоол байнга иддэг байх, тогтмол бус хооллдог байх зэрэгээс шалтгаалаад гидсний өвчлөл тийм ээ энэ одоо нэмэгдэж байгаа. 우리 장 속에 있는 그 여러 가지 균 중에서 특별히 유익균은 그 나쁜 유해균이 정식하는 것을 막아주고 또 비타민을 합성하거나 장 점막 이렇게 성장하고 활동하고 장내 독성 물질을 제거하는 데 도움을 줍니다. Бидний гидсний орчинд одоо ашигтай бактери гэж байна. Тэр ашигтай бактери маань хортой бактерийн эсэлтийг сааруулахаас гадна тийм ээ антибиотик бодис үүсгэдэг байна. Амин дэмд нийлэгжүүлэлт явуулдаг байна. Гидсний хотоодны салс бүрхөвчний өсөлт үйл ажиллагааг дэмждэг байна. Гидс дотор байгаа тэр бүхий л хорт бодисуудыг гадагшлуулах үүргийг энэ бактериуд гүйцэтгэж байгаа юм. 그런데 생식에는 그 유익균, 좋은 균의 먹이가 되는 식이섬유 그리고 프리바이오틱스가 많이 들어있어서 이 좋은 균이 잘 성장할 수 있도록 도와주는 역할을 하게 됩니다. Гэтэл энэ амьд хэмт хоолн дотор ч сүм хүчлийн бактерийн үнэхээр тэр хоол нь эслэг нь тэгээ пробиотик өнтер нь байгаа учраас нөгөө ашигтай бактери сайн үрждэг байна. Тэгээд нөгөө гидсний бичил биетний тэнцвэрт байдал нь сэргээд гидсний өрөвсөлт өвчнүүдээс өрчлөн сэргийлж өгдөг байна. 그래서 평소에 속이 좋지 않거나 늘 그 변비가 심하거나 혹은 설사를 하거나 그 장이 좋지 않은 분이 생식을 꾸준하게 먹으면 점차적으로 이 장이 좋아지는 것을 이렇게 느끼게 됩니다. Гидс орчны одоо ийм бэрхшээл асуудалтай хүмүүс ялангуяа өтгөн байнга хатдаг эсвэл одоо байнга одоо доошо юм бол шингээ алддаг ч юм уу те. За эсвэл одоо нэг л биш гөрвөлж хөдөлгөөн өтер нь муудсан ийм хүмүүс одоо байнга энэ амьд хоолоо идэх юм бол одоо явах тус идэх тусам цаашаа биеийн энэ байдал нь сайжирдаг байна. 그래서 한국에 있는 한 대학교에서 실제적으로 생식이 대장암이나 대장염에 좀 실제적으로 회복하는 데 도움을 줄 수 있다라는 연구 결과가 있습니다. Тэгээ нөгөө Солонгос улсад байгаа энэ анагаахын бодит энэ судалгааны дээд сургууль байна л да. Тэр сургууль дээр туршилт хийсэн байна. Бүдүүн эзний хавдартай, бүдүүн эзний өрөвсөлттэй хүмүүст дээр одоо яг хооллоод үнэхээр бодиттойгоор үр дүн гарсан гэдэг туршилт байсан байна. 자, 이것은 그 지방을 많이, 그러니까 고지방식으로 먹인 그 쥐를 이렇게 염증이 많이 발생하게 된 대장의 사진입니다. 왼쪽에 보면 지방식을 너무 많이 먹어서 대장에 염증이 많이 생긴 그 모습입니다. За энэ нөгөө хулганы бүдүүн гидсэн дээр хийсэн зүсэлттэй туршилтахгүй юу? Өөх тос ихтэй хоолоор ингээд хоололсоор байгаад маш их өрөвсөл үүсгэсэн ийм бүдүүн гидсний хөндлөн зүсэлт энэ зүүн талынх нь. За тэгээд энэ нөгөө тал нь болохоор эрүүл. 이 장 속에 있는 육모가 이게 건강하게 이게 이게 건강하게 있어야 몸의 영양분을 골고루 잘 흡수하게 되는데 그 육모가 망가지게 되면 우리 몸에 영양분을 제대로 섭취할 수 없게 되고 또 나쁜 균이 이렇게 혈관으로 들어갈 위험이 있습니다. За тэр зүүн талын зурган дээр та бүхэн харж байгаа бах тийм ээ ийм сархиных шиг юм байгаа. Тэгээд энэ нэг
намилзаг гэж хэлдэг л найл зур гэдэг л энэ нь ингээд сүйтгэгдсэн байгаа үстэй тийм ээ. Яг баруун талын зурагтай харьцуулж харвал өөр байгаа. Тэгэхээр эн чинь нөгөө шинэ хижээлээ шимэгдүүлж авдаг ийм хөдөлгөөнтэй одоо ийм гол үүргийг үүсгэж байгаа зүйл байхгүй. Гэтэл тэр нь сүйтгэгдсэн байж байгаа. 그래서 왼쪽 사진은 염증이 생겨서 육모가 사라졌는데 오른쪽에는 생식을 먹고 육모가 회복된 사진을 볼 수 있습니다. Тэгэхээр зүүн талынхын зураг болохоор нөгөө сүйтгэгдсэн, баруун талынхын зураг болохоор амьд хэн тоолоор нөгөө хулганы хооллоод байсан чинь бүр илүү сайжирсан юм найл зур намилзахтай энэ бүдүүн гидсний зүсэлт байгаа юм. 그리고 실제적으로 이 쥐 실험은 8주간, 즉 2달을 섭취했을 때 결과입니다. За энэ болохоор одоо бүр 8-7 хоног турш одоо яг хоёр нэгэн дээр нэг нь хооллоод нэг нь хооллохгүйгээр хийсэн судалгаа туршилт. 그리고 생식의 섭취량은 70%니까 사람으로 따지면 하루 2번 생식을 섭취한 결과입니다. Тэгэхээр баруун талын тэр үзүүлэлт бол нөгөө өдөрт хүнийхээр бол 2-ыг идсэн гэсэн үг байхгүй өглөө орой ч юм өдөр ч юм уу те 2-ыг идсэн тохиолдолд энэ бүдүүн гидсний үйл ажиллагааны тэр намилзууд нь яаж сэргсэн байгааг харуулсан байна. 자, 여기서 사진을 보면 왼쪽은 생식을 예를 들어 하루에 한 번 섭취한 그 생지고 오른쪽에는 생식을 하루에 2번 섭취한 모습입니다. За энэ зурган дээр болохоор эхнийх дээр өдөрт нэг удаа хооллсон чинь энэ 30% өөрчлөлт гарсан байна. Гэтэл нөгөө зурган дээр нь өдөрт 2 удаа идэхэд 70%тай ийм өөрчлөлт гарсан байгаа байхгүй юу? 자, 여기서 중요한 내용을 말씀드리겠습니다. За эндээс бид одоо чухал агуулгыг та бүхэнд дамжуулахыг хүсэж байна. 우리가 고혈압이든 당뇨든 일반 질환도 생식을 하루에 한 번 먹는 것과 생식을 하루에 2번 먹는 것은 분명히 그 효과가 조금 달라집니다. Одоо даралтны өвчлөлттэй эсвэл одоо сахарын өвчлөлттэй хүн тийм ээ өдөрт нэг удаа энэ эмчим тоол идэх эсвэл өдөрт 2 удаа идэх хоёрт бас ялгаа гарах болно. 생식을 먹으면 어떤 질병에 도움이 되지만 차이는 하루에 한 번 먹는 것, 2번 먹는 것 차이는 얼마나 빨리 개선이 되느냐, 얼마나 빨리 효과를 볼 수 있느냐의 그 차이가 나타나게 됩니다. За мэдээж одоо энэ хоолыг идэх нь олон өвчлөлүүдэд нэмэр тус болж байгаа ч гэлээ өдөрт нэгээр идэх, хоёроор идэх хоёрт бол илүү их ялгаа ягдвал илүү хурдтай одоо сэргийгдэх энэ боломжийг олж байгаа. 그래서 고혈압이나 당뇨 환자, 특히 오래된 분들은 하루에 한 번이 아니라 하루에 2번 생식을 섭취하는 이유가 그렇게 먹었을 때 조금 더 빠르게 그 결과가 달라질 수 있기 때문입니다. Тийм учраас нөгөө даралтны өвчин, сахарын өвчин нэлээд удаан хугацаанд явсан хүмүүс байх юм бол одоо өдөрт нэгийг идэхээс илүү хоёрыг идвэл сайн тэгжээж одоо илүү хурдцтай одоо нөхөн сэргийгдэх үйл ажиллагаа нь явагдана гэсэн үг. 특히 암 환자 같은 경우는 하루에 3번을 생식을 먹게 하는데 생식만 먹는 것이 아니라 생식을 먼저 먹고 다른 음식을 추가해서 보완해서 먹을 수 있도록 그렇게 저희가 설명을 하고 있습니다. Мөн хавдрын өвчлөлттэй хүмүүст болохоор өдөрт бүр 3-аар тэрнээс дээш идэж байгаа байхгүй юу. Гэхдээ ганцхан энэ хоолоо идэх биш. Эхлээд энэ хоолыг идүүлчихэд араас нь эдмээр байгаа хоолыг жаахан гэд өгч болохоор зохицуулах нь зөвөө гэж зөвлөж байгаа юм. 또 여기서 우리가 한 가지 배울 수 있는 것은 생식은 약이 아니기 때문에 생식을 먹고 내 세포가 변화가 되고 내 기관이 변화되려면 시간이 적어도 2개월에서 3개월 이상 분명한 시간이 필요하다는 것을 우리가 알 수 있습니다. Бас эндээс бид нэг зүйлийг ойлгох хэрэгтэй. Энэ хоолыг идээд миний бие сайжрахын тулд ялангуяа эсийн төвшөндөө тий бас бие организмын үйл ажиллагаа сайжрахын тулд доор хаяж энэ 2 сар, 3 сар ингээд тогтмол идчихээж тэрнээс дээш хугацаагаар идчихээж ингээ аажмаар сайжирж байгаа байхгүй юу? 그래서 제가 고객들에게 생식을 설명할 때 최소한 3개월 이상은 반드시 꾸준하게 먹어야 된다라고 꼭 얘기하고 있습니다. Тэгээ би одоо өөрийнхөө хэрэглэгч хүмүүстэй зөвлөхдөө та дор хаяж тийм ээ
3 сараас дээш хугацаагаар эдгээрээ бүр тогтмол ингээд эдгээрээ гэж хэлж байгаа. 사람에 따라 다르기 때문에 어떤 분은 한 달 만에 좋아졌다는 분도 있지만 보통 3개월 이상 혹은 6개월 정도 먹었을 때 몸이 달라졌다라고 얘기하는 분도 많이 있습니다. Хүн болгоны бие организм өөр учраас янз бүрээр хэлж байна. 1 сар идээ сайжирч байна гэж байгаа хүн байна. 3 сар идээ сайжирч байна. Эсвэл бүр 6 сараас дээш идээ сайжирлаа. Сайхан болж байна гэж хэлж байгаа хүн ч бий. 반복해서 말씀드리고 있지만 생식은 많이 먹을수록 오래 먹을수록 그 효과가 분명히 나타나게 됩니다. За давтан хэлэхэд одоо энэ хоолыг тийм ээ урт удаан хугацаанд давтамжтай тогтмол эдснээрээ илүү үр дүн гарнаа. 그리고 두 번째 생식은 체중 조절에 도움이 됩니다. За хоёрдугаарт нь энэ хоол нь жингийн асуудлаа тий барихад тусалдаг. 생식으로 다이어트 한다는 것은 무조건 굶는 것이 아니라 살아있는 원료를 특히 우리 몸에 필요한 미량 영양소를 공급하면서 몸 안을 청소하는 그러니까 디톡스 해독 다이어트가 됩니다. За энэ хооллолтоор одоо биеийн жингээ барина гэдэг чинь өлсөх мэдрэмж багтай хэрнээ нөгөө байгалийн гаралтай нөгөө гайхалтай амьд нөгөө шимт тэжээлүүдээр бие хангаа дээр нь махан биеийнхэн тэр дотор талыг цэвэрлж чадах детокслж чадах юм тураа харга болчихж байгаа юм. 특히 체중만 줄이는 것이 아니라 체지방도 같이 줄이게 되는데 문제는 내가 생식을 하루에 한 번 먹고 나머지 두 끼는 마음대로 먹는다 그러면 바로 그 체중이 바로 그렇게 쉽게 빠지지는 않습니다. Тэгэхээр энэ яг хоо жин гасаа зогсохгүй бас нөгөө дотор өөхийг хүртэл багсгаж байгаа байхгүй. Гэхдээ энэ өдөрт нэгийг л идчихээд үлдсэн одоо 2 хоол юм уу 1 хоолоо дураараа идэх юм бол бас үр дүн муу гарна шүү дээ. 그래서 다이어트에 직접적인 효과를 얻기 위해서는 하루에 2끼 생식을 저희가 추천하고 그다음 나머지 한 끼도 조금 내가 음식을 조심해서 먹는 것이 아주 실제적으로 다이어트에 큰 효과가 나타나게 됩니다. За би өөрөө зөвлөхдөө өдөрт та ингээ 2-оор идээрээ 2 удаа идээрээ үлдсэн 1 удаагийн хооллолтондоо ч гэсэн та бас анхааралтай хандаж идээрээ тэгж чадвал та жинхэнэ нөгөө дэглэмийн хооллолтыг хийж идэж гинэ гэсэн үг болно гэж хэлдэг. 그리고 세 번째 당뇨병 회복에 도움이 됩니다. Мөн 3 дугаарт нь чихрийн шижийн өвчнийг одоо эмчилгээгээ авахт нь тусалдаг. 생식은 이 혈당 지수라는 게 있는데 생식은 혈당 지수가 굉장히 낮습니다. За энэ хоолн дотор агуулгадж байгаа сахарын хэмжээ бол маш бага. 이 혈당 지수가 낮다는 이야기는 생식을 먹었을 때 이 혈당이 갑작스럽게 올라가지 않고 아주 천천히 올라갔다가 천천히 내려간다는 그것을 말씀드리고 있습니다. За энийг гликемийн индекс багатай хүнс гэж нэрлэж байгаа. Тэгээ энэ нь юу гэсэн үг вэ гэхээр энэ хоолоор хооллох үед цусан дахь сахарын хэмжээг одоо огт нь ерөөсөө нэмдэггүй. Маш айжухнаар дээшлүүлээд маш айжухнаар буулгадаг одоо ийм зориулалттай гэсэн санаа юм. 예를 들어서 뭐 빵이나 과자 이런 것들을 좀 단 것을 많이 먹게 되면 먹자마자 혈당이 아주 빠른 속도로 높이 올라가게 됩니다. Жишээлбэл талах юм уу одоо амттан ч юм уу те ийм чихэрлэг юм бүтээгдэхүүнүүдийг идэх үед цусан дахь сахарын хэмжээ асар хурдтай дээшилж байгаа байхгүй юу? 그래서 당뇨병의 있는 분들이 가장 많이 고민하는 것이 어떤 걸 먹어야 당이 올라가지 않을까 늘 그것을 조심하게 됩니다. Тэгээ сахарын өвчлөлттэй хүмүүсийн хамгийн их санаа зовдөг одоо хайдаг зүйл юу гэхээр юу идвэл одоо энэ цусан дахь сахарын хэмжээ огт нь өсөхгүй байх вэ гэдэг зүйлийг одоо бодож идэг. 그런데 생식을 먹게 되면 당이 올라갈 걱정을 하지 않고 그냥 내가 생식을 매일 꾸준하게 반복해서 먹으면 음식에 대한 스트레스 없이 당을 관리할 수 있게 됩니다. За хэрвээ бид нар одоо үнэхээр энэ хоолоор хооллох юм бол ямар нэгэн одоо сахарын өвчлөл огцон өсөлт байхгүйгээр санаа зовхгүйгээр одоо бусад зүйлийг ч гэсэн хэрэглэх боломж бүрдэх нь. 당뇨 환자도 예를 들면 당뇨 전 단계, 즉 아직 당뇨 판정을 받지 않았지만 당뇨 위험이 있는 사람이나 혹은 당뇨 진단을 받은 지 얼마 안 됐을 때 1, 2개월밖에 안 됐을 때는
생식을 하루에 한 끼 먹고 운동을 열심히 하면 빠르게 좋아질 수 있습니다. Сахарын өвчлөнд дөнгөж онцлогдсон эсвэл сахарын өвчлөл ер нь их шинжтэй байгаа. Эсвэл одоо 1-2 дугаар шатнд байгаа хүмүүс бол өдөрт нэг удаа идээд бас дасгал сайн нэмж өгөх юм бол одоо хурдцтайгаар сайн үр дүн гардаг байна. 그런데 이미 당뇨가 오래됐거나 몇 년이 지났다고 그러면 생식 한 포만으로는 부족하고 반드시 하루 아침과 저녁 2끼를 하고 그리고 운동과 이렇게 꾸준하게 함께 했을 때 점차적으로 이렇게 당뇨 수치가 안정적으로 내려가는 것을 본인이 느낄 수 있습니다. За гэтэл нөгөө сахарын өвчлөл нэлээд удацсан эмчилгээ эмийн бүр юунд орсон хүмүүс байх юм бол өглөө орой ч юм уу тийм өдөр заавал 2 идэх нь шүү дээ. Тэгээд дээр нэмээд дасгал хөдөлгөөнөөс сайн хийх юм бол бас ингээд ер нь тогтворжоод ирж байна гэсэн үг. 지금 한국에서 젊은 사람들이 굉장히 카페에서 단 음료, 그러니까 당이 많이 들어간 음료와 그 맛있는 빵을 먹다 보니까 젊은 사람의 당뇨 환자 수가 많이 늘어나고 있습니다. Одоо Солонгост гэсэн нөгөө залуучууд маш их сахар хэрэглээ нэгсэн байна. За дээрээс нь их идэж байна. Тэгээ амттай уух хэрэглэж игнээсээ болоод сахарын өвчлөлийн байдал үлдэж байна. Микрофон хааж өгнө. 그런데 아마 몽골도 한국의 많은 음식들이라든가 또 중국이나 이런 데서 들어온 음식, 과자 이런 것들을 젊은 사람이 많이 먹게 되면 또 마찬가지로 이 당뇨의 그 위험이 점차적으로 증가할 수 있습니다. Монголд ч гэсэн одоо маш олон хүмүүс сахарын өвчлөлөөс одоо нэрвдэх юм шинж байна. Тэг яг тэр маш их хамттангууд янз бүрийн одоо буруу хооллолтон зориулсан юм түргэн зүйлсүүд сахарын уламжтай зүйлсүүд орж ирж байгаа учраас одоо ийм хоолж усан сэргийлэх боломж байна. 당뇨가 오래되면 제일 위험한 것이 나중에는 못의 혈관들이 막혀서 나중에 눈을 볼 수 없게 되거나 손가락이 혹은 발가락 끝이 이 상처가 났게 되면 회복이 되지 않고 결과적으로 발가락이나 발을 이렇게 나중에 절단을 하게 되는 경우도 있게 됩니다. Сахарын өвчлөл хүндрэхээр одоо нэг судснууд нь бүглөрөөд цусан хангамж очихоо болоод гар хөлийн үзүүрүүд нь тийм ээ нөгөө мэдрэмж алдах одоо хараа байхгүй болох ч гэдэг юм аюултай түвшинд хүрж байгаа байхгүй юу? 그래서 당뇨는 약으로 치료할 수 없지만 내가 식사를 바꾸면 그리고 그것을 꾸준히 지키면 다 틀림없이 나중에는 당뇨약을 줄여도 또 나중에 당뇨약을 먹지 않아도 정상적인 혈당으로 충분히 또 조절이 가능하게 됩니다. За сахарын өвчлөлийг эмийн одоо ямар нэгэн анагаахын эмээр эмчлэх боломжгүй байгаа ч гэлээ. Хэрвээ энэ хоолоор тасралтгүй хоолдог за мөн үнэхээр тэр хөдөлгөөн дасгалаа нэмж хэрэгжилж чаддаг. Дадлцуулах нь шүү дээ. Тэгээд явандаа энэ нөгөө эмээ багасгаж эхэлдэг байна. Тэгээд сүүлдээ бүр эмээ зогсоогоод сахарын түвшин нь хэвийн хэмжээнд очих хүртэл ингээд уйггүй ийм хооллолтоороо бас шийдэх боломж байдаг юм аа. 우리 생식이 처음 이렇게 황승주 박사님이 만들게 된 이유가 암 환자들을 위해서 생식을 개발하게 되었습니다. Тэгээ анхандаа энэ Хуан Санжу гэдэг доктор одоо энэ хавдрын эмчмэн байна. Хавдрын өвчтнүүдэд зориулж энэ амьд хоолыг анх одоо бий болгосон байхгүй юу? 많은 암 환자들이 치료를 잘 받았다가 나중에 재발하게 되는 것을 안타깝게 여겨서 어떻게 하면 암이 재발하지 않을 수 있을까, 그걸 도울 수 있을까 생각하다가 생식을 발견하게 되었습니다. Энэ эмч маань маш олон хүмүүс хавдрын эмчилгээгээ бол сайн аваад харамсалтай нэх удаа явуулгүйгээр тархалт гэдэг зүйл рүү орчоод хавдрын тархалт тий. Тэгээ яавал энэ одоо ядаж эмчилгээний дараа тархахгүй байхын одоо зогсоож ийм боломж юу байх вэ байж болох вэ гэж судалсаар байгаад одоо энэ хоолыг бий болгосон байгаа байхгүй юу? 그래서 암 치료 재발 방지를 위해서 생식의 역할이 굉장히 중요하게 됩니다. Тийм учраас энэ хавдрын эмчилгээний явц мөн эмчилгээний дараах тэр тархахгүй байх одоо өөрөөр хэлбэл гам алдахгүй байх нь шүү дээ. Гам алдснаар тархаад байгаа. Энэ зүйл дээр л одоо хамгийн сайн тусламж болдог хоолоо гэсэн үг.
생식을 먹게 되면 피를 깨끗하게 만들어주기 때문에 온몸의 혈액순환이 잘 되고 또 각 세포마다 산소와 영양 공급이 잘 될 수 있습니다. Тэгээ энэ амчин тоолоор хооллохоор бидний биеэр эргэлдэж байгаа цус ингээд цэвэршдэг. Тэгээ нөгөө цус цэвэрхэн болчихлоорэ нөгөө эд эсүүдэд хүчил төрөгч, шимт хижээл хангалттай зөв очиж байгаа байхгүй юу? 다시 말하면 생식을 꾸준하게 먹게 되면 암이 자랄 수 없는 그런 환경으로 바꾸어 줄 수 있다는 이야기입니다. За тэгэхээр дахин хэлье. Энэ хоолоор ингээд хооллно гэдэг чинь хавдрын ис өсөж одоо тийм ээ үржиж чадхааргүй, төлжиж чадхааргүй тийм нөхцөл орчныг миний биед одоо үүсгэх нь байна. 우리가 보통 또 일반 사람들도 암에 걸리면 어떤 산속에 뭐 한국 같은 경우는 공기 좋고 뭐 아주 깨끗한 물이 있는 깊은 산에 가서 요양을 하는 이유도 좋은 음식을 먹는 이유도 내 몸을 바꾸기 위해서 그렇게 하기 위해서 이렇게 자연과 가까이 있는 생활을 하게 됩니다. Солонгост бол одоо ингэдэм юм л да хавдрын өвчтөн хүмүүс нь хамгийн ингээд цэвэр устай, хамгийн цэвэр агаартай газар ингээд очиод хооллолтоо хүртэл маш ингээд амин дэм шин тижээлтэй болгоод одоо тийм газар очиод ямар ч байсан цагийг өнгөрөөдөг. Энэ нь яаж байгаа гэхээр миний биеийг одоо ерөнхий тэр дотор бүх орчныг өөрчлөхийн төлөө тийм газар зориуд очиж одоо өвчлөлтсөн байгаа хүмүүс нь очиж бараг тэнд амьдардаг байна. Цагийг өнгөрөөж. 물론 이렇게 자연에 가서 이렇게 자연 속에 살면 좋겠지만 그렇게 살 수 없는 그런 환경이 안 되는 분들은 바로 이 생식을 통해서 내가 자연 그대로의 식사를 섭취하게 되는 것입니다. Тэгэд нөгөө мэдээж хүн болгоно тэр байгальд очиод тэр сайхан агаар тэр сайхан усыг бүгдээр авч чадахгүй. Тэгэхээр тэгж чадахгүй байгаа хүмүүс нь ядаж энэ хоолоороо тэдгээр одоо өөрийнх нь бид хэрэгцээтэй өөрчлөлтүүдийг бий болгох боломжийг олгодог байна. 그리고 이제 암에 걸리면 수술하고 난 뒤 보통 항암 치료를 하게 됩니다. За хавдрын өвчил тусах үед төрүүлээд мэдээж хагалгаа хийж जैन. За тэгээд дараа нь хийм эмчилгээнүүд явагддаг. 근데 항암 치료를 하게 되면 항암제의 독성이 우리 몸을 또 오히려 파괴시키는 경우가 종종 발생합니다. За гэтэл нөгөө хийм эмчилгээ маань хавдрын өвчний эсрэг ажиллахаас гадна нөгөө миний бие организмыг угаасаа тэр чигт сүрүүлж байгаа байхгүй хордуулж. 그런데 생식을 먹게 되면 그 많은 항암제로 인한 부작용을 줄여줄 수 있다는 연구 결과도 있습니다. За гэтэл яг тэр хийм эмчилгээнийхээ үед амчин тоолоо идээд явж явах юм бол ядаж тэр нөгөө химийн хор тэр зүү зохисгүй гаж нөлөөнүүдийг нь бууруулж байгааг бүр мэдгэдэггүйцээр одоо тийм туршилт хүртэл батлагдсан байдаг. 간혹 그 병원 의사 선생님들이 생식을 한국에서 그렇지만 못 먹게 하는 경우도 있습니다. 뭐를요? 생식을 못 먹게 하는 경우가 있습니다. 네. эмзэгдэр болохоор яг ийм битгий идээрэ гэдэг одоо зөвлөгөө байдаг гэнэ. Одоо хамтран эмч нарын одоо талаас бол. 그 이유는 그 생식이라면 일반 우리 황승주 생식 말고 집에서 그냥 이렇게 마구잡이로 채소를 많이 먹는 것은 잘못하면 간 수치가 올라갈 수 있기 때문입니다. Ягаад тэгэхээр нөгөө гэртээ өөрөө мэдэхгүй штэ тэр нөгөө би одоо бие тэрэгтэйгээр найруулаад идэх юм бол харин ч бүр нөгөө илэгнийхээ ордлогын тэр нөгөө өсөж байгаа тоог нэмэх аюултай гэж эмчнэрийн хувьд бол үзэж байгаа байхгүй юу? 그런데 저희 황승주 생식 제품으로 먹게 되면 농약도 없고 안전하게 우리가 나쁜 것은 전혀 없이 특별히 또 영양 공급을 하면서도 간 수치가 내려갈 수 있는 그런 효과를 실제적으로 그 검증을 하였습니다. гэтэл энэ нөгөө профессорын гаргасан энэ хоол чинь нөгөө яг ийм хамтран өвчтөмс зориулагдсан хоол учраас ямар ч юм химийн элемент агуулмж байхгүй хүний биеийг хордуулах зүйл огт оруулаагүй дээрэс нь илэгний тэр нөгөө хордлогын байдлыг тоог нь маш сайн бууруулж өгөх зориулалттай. Тийм учраас энэ хоол нь батлагдсан байдаг. Тэгээд энийг бол эдхийг бол зөвлөдөг байна. 그래서 실제적으로 세 번째 나와 있는데 간 손상에 대한 보호 효과가 있다.
그래서 항암제 치료할 때 특별히 생식을 더 많이 먹어야 된다라고 자신 있게 얘기할 수 있습니다. За тийм учраас одоо энэ ялангуяа хим эмчилгээний дараа энэ элэг дэлгүүний энэ амьсгалтай хордсон байгаа тэр зүйлүүдийг гаж нөлөөнүүдийг маш сайн бууруулж өгдгөө гэж зөвлөж өгч болох нэ. 그리고 생식을 통해서 그 세포의 DNA가 변화되는 그 돌연변이가 생기는 것을 억제하는 항산화 효과가 있다라고 말씀드릴 수 있습니다. За мөн одоо бидний биед өдөр болгоно эсүүднуудаа те хордоод мутац байдал руу орж идэг. Тэрийг одоо мутац байдалд ороод гэмтэж байгаа эсүүдийг буцаагаад эрүүлжүүлэх дээр нь тэгж хордохгүй байх орчныг нь бүрдүүлж өгдөг байна. Энэ хоолоор хооллосноороо. 그리고 생식을 통해서 항암 효과가 있다라고 검증이 되었습니다. За мөн амжимт хоолоор хооллох үед нөгөө хим эмчилгээний үр дүн илүү сайн болж өгч байгаа. 그러니까 그 항암 치료할 때 생식을 먹게 되면 면역력도 올라갈 수 있게 되고 간 수치도 내려갈 수 있게 해주고 그리고 항암제 투여했을 때 생존율을 증가시킨다. 그런 효과가 있다는 것이 검증되었습니다. За энэ нь мөн л одоо туршилтаар баталгаажсан байгаа хгүй. Химийн эмчилгээний үеийн тэр нөгөө дархлаа унж байгаа байдлыг буцаагаад энэ хооллолт нь сэргээж өгч гин. Элэг дэлгүүрийн хордлогын байдлыг бүр сайн багасгаж өгч гин. За мөн эмчилгээний дараах одоо амьдрах чадварыг нь бие организмд нь арай илүү уртсгаж өгөх боломжийг бий болгож өгч байна. 어쩌면 이런 복잡한 설명을 하지 않아도 생식에는 나쁜 원료는 전혀 들어있지 않고 우리 몸에 좋은 원료가 가득 들어있다면 그것을 먹으면 우리 몸이 건강해질 수밖에 없다는 것은 굉장히 아주 단순하게 생각해도 그것이 옳은 이야기라고 우리는 판단할 수 있습니다. За тэгээ ийм адармаатай хэцүү тайлбарыг та хийж чадахгүйсэн ч хамаагүй. Ямар ч үсэн хүний биед ямар ч хор одоо учруулах химийн одоо гадны ямар нэгэн тийм өөрчлөгдсөн зүйлүүд огт ороогүй. Эдснээрээ бидний бие организм маш сайн сайжирч би өөрийнхөө биеийг байгалаас идэх тэр чадварыг нь улам бүр нэмэх боломжийг олж чаднаа гэсэн зүйлийг одоо энгийнээр тайлбарлаж өгч болох нэ. 우리 몸속에 그 P53이라는 암 억제 유전자가 있습니다. За бидний биед угаасаа одоо P53 гэдэг хавдар дарангуйлагч ийм ген байдаг байна. 근데 이 암 억제 유전자가 정상적으로 활동을 하고 있으면 암 세포가 발생하는 즉시 다 제거해 버립니다. Тэгээ энэ хавдар дарангуйлагч энэ гений эс маань хэвийн ажиллагаатай байх юм бол одоо эн чинь орж ирж байгаа эсвэл хувирж байгаа тэр хавдрын эсүүдийг ингээд барьж аваад одоо зогсоочдөг байна. 그런데 나쁜 음식을 계속 먹거나 스트레스가 계속 쌓이거나 여러 가지 원인에 의해서 이 암 억제 유전자가 활동을 하지 않으면 바로 그때부터 암 세포가 계속해서 몸속에서 자라게 되고 결국 암이 발생하게 되는 것입니다. Тэгэхээр энэ P53 гэдэг энэ хавдрын эс дарангуйлагч энэ гений эс маань буруу хооллолт, стресс, за тэгээд орчин хүрээлэн буй орчны бохирдолч гэдэг юм уу те олон энэ шалтгаанаас болоод ажиллагаагүй болох гэмтэх үед одоо нөгөө хавдрын эсүүд чинь хүрчиж өсөж эхэлж байгаа байхгүй. Тэгээд нэгэн цагт би одоо хавдрын өвчтэй гэдэг энэ аншид хүрэх нь. 자, 그리고 다섯 번째, 생식을 먹게 되면 이 골고루 우리 몸에 필요한 영양소를 공급받기 때문에 아이들의 키 성장에 굉장히 큰 도움을 받을 수 있습니다. За мөн энэ хооллолт нь одоо үеимч болон булчингийн тогтолцооны эрүүл мэндэд сайн нөлөөлдөг учраас өсөлтийн насны хүүхдүүдэд ялангуяа өхөд маш их сайн өсдөг байх нь. 그리고 골 밀도가 이렇게 좋아지기 때문에 또 당연히 키 성장에도 효과가 있다는 것이 검증되었습니다. За энэ нь ч гэсэн бас туршилтаар баталгаажсан байна. Ялангуяа нөгөө ясны булчин бүх үйл ажиллагаанд маш сайн нөлөө үзүүлдэг учраас аргагүй өсөж байгаа байхгүй. 그래서 아이들 같은 경우 어릴 때부터 생식을 한두 달 먹는 게 아니라 꾸준히 그냥 1년이나 2년을 계속해서 먹게 하면 아이들이 굉장히 다른 아이들에 비해서 키 성장 속도가 더 빨라지게 됩니다. Тэгээд одоо 1-2 сар идэх биш те.
Яг тэр өвшөлтийн хугацаанд 1-2 жилээр өдр хэдүүлэхлээр хүүхэд үеийнхнээсээ хамаагүй эрүүл бас яс бүтцийнхээ хувьд ч гэсэн өөрчлөлт өндөр болоод ирдэг байна. 실제적으로 우리가 한국에서 사업을 하시는 분들의 자녀들 혹은 손자들 이렇게 해서 생식을 꾸준히 먹었을 때 다른 아이들보다 키도 크고 건강하다는 것을 많은 사람들이, 많은 사장님들이 얘기하고 있습니다. За Солонгост одоо аль хэдийн энэ бизнес эрхэлж байгаа хүмүүс маань өөрийнхөө хүүхдүүд ач нартай тийм байнга идүүлснээр бусад одоо иддэггүй хүүхдүүдтэйг харьцуулбал ямар их эрүүл бас өндөр болж байна гэж хүн болгон баг ярьж идэг. 그리고 생식은 뇌 기능, 그리고 뇌 건강에 도움이 됩니다. За мөн энэ амьд шимтгийлэн тархины үйл ажиллагаа болон тархины эрүүл мэндэд тусалдаг. 뇌는 산화 스트레스에 굉장히 약한데 바로 이것이 신경을 손상시키고 또 이 때문에 알츠하이머 같은 그런 신경퇴행성 질환이 생길 수가 있습니다. Одоо бидний тархи нь одоо эсэлдэлт буюу стресс өртөхтэй их өртөмхий. Тэгээд нөгөө мэдрэлийн эсүүд гэмтэлдэг байх нь л дээ. Энэ зүйл маань явсаар сүлдээ Альцхаймер гэж бид нар хэлдэг те мэдрэлийн доройтлын өвчин үүсгдэг. 그런데 과일과 채소에 풍부한 이 항산화제, 즉 생식에 들어있는 항산화제가 바로 이 산화 스트레스와 싸우는데 도움을 주는 것으로 알려져 있습니다. За гэтэл шинжлэх ухаанаар одоо жимс хүнсний ногоонд агуулгаддаг энэ антиоксидант эсэлдэлт нь стресстэй тэмцэхэд тусалдаг гэдгийг тогтооцсон байгаа. 그리고 항산화제가 풍부한 식단, 즉 생식 같은 경우는 스트레스와 산화 스트레스와 염증을 줄여서 노화를 지연시키거나 또 항염증 효과가 있어서 기억력 향상에도 도움이 된다는 연구 결과도 있습니다. Тэгэхээр ийм антиоксидантаар баялаг хоол хүнс нь нөгөө стрессийн ийм эсэлдэлт эсвэл одоо өрөвсөл эдрийг одоо бууруулдаг байна. Тэгээд танин мэдхүү болон энэ хөвшрөлтийн асуудлыг удаашруулах нь байна. Өрөвслийн эсрэг ажиллах нь байна. За тэгээд ой санамжийг сайжруулахад тусалдаг гэсэн бүр ийм туршилтаар батлагдсан судалгааны үр дүнгууд байдаг. 생식에 들어있는 다양한 비타민, 미네랄, 염소 이런 풍부한 영양 성분이 뇌에 굉장히 긍정적인 영향을 끼칠 수 있게 됩니다. За энэ хоолны дотор байгаа энэ чухал амин дэм эрдэс бодис тийм эдгээр одоо шинэ тэжээлүүд нь тархины үйл ажиллагаанд ялангуяа тэр тархины эсийн үйл ажиллагаанд маш сайн одоо хооллолт нь тусламж нь болдог. 그리고 생식에 함유되어 있는 파이토케미칼이 바로 항산화제 역할을 하고 또 각종 생활 습관병, 또 노화, 그리고 치매 등을 지연시켜주거나 예방하는 데 도움이 될 수 있습니다. За мөн одоо энэ амьд шимт хоолнд байгаа амин дэмээр дүүрэн фитохим гэдэг нэгдэл байгаа. Энэ бол байгаль дээр байдаг бодис баггүй ялангуяа энэ хүнсний ногоо жимсэн бүх энэ эслэгүүдэд байна штэ. Энэ бодис энэ нэгдэл маань ургамалд байгаа бөгөөд энэ чөлөөт радикалуудыг устгахаас гадна энэ амьдралын хэм маягаас үүдэлтэй насан туршидын янз бүрийн өвчнөл байх хөгшрөлт тий зөнөгрөх зэрэгээс хамгаалж өгдөг байна. 이제 일곱 번째, 순환기 질환에 도움이 됩니다. За мөн одоо болоод нь цусны эргэлтийн тогтолцооны өвчнөд тусалдаг. 이 순환기계 질환은 고지혈증이나 고혈압, 동맥경화, 심부전증, 바로 뇌졸중, 바로 이런 모든 질병을 포함합니다. За цусны эргэлтийн тогтолцооны өвчин гэхээр одоо бүгдэнд нь тэгээ судасны өвчин орж байна. Даралт ихсэх өвчин, гиперлипидем гэдэг. За артерийн судасны хатвар, зүрхний дутагдал, зүрхний шигдээс цус харуулт гэдэг. Ер нь судасны гаралтай цусны эргэлтийн тогтолцооны бүх өвчин орж байгаа. 그 혈관계 질환은 말 그대로 이 혈관이 딱딱해지거나 그 혈관 속에 지질, 그러니까 지방질, 그러니까 콜레스테롤 같은 게 많이 쌓여가지고 결국 그것 때문에 혈관이 막히거나 파열되는 아주 무서운 질환입니다. Судасны өвчин яг одоо энэ хиллэг дагуугаа судас хатуурах те судасны одоо уян хатан чанар алдагдах ханамд нь өөхтө сурамтлагдаад хааграад бөглөрөх за эдгээр зүйлээс болоод аюултай одоо амь насанд эрсдэл учрах өвчин үүсэх одоо эдгээрийг л хэлээд байгаа. 그래서 생식을 꾸준히 먹었을 때 혈관 속에 있는 콜레스테롤 그런 지질이 고지혈증 지질을 좀 낮춰줘서 고지혈증을 예방하는 효과가 있다. 이런 것이 실험으로 증명이 되었습니다.
Замун туршилтаар батлагдсан энэ хоолыг тогтвол идэж байгаа хүмүүсээр яадаг вэхээр тэр судсанд холестерины асуудал, тэр хамаанд наалдсан байгаа өөх тосны асуудал те эдгээрийг одоо маш сайн дэвтэж байхгүй болгож ингэснээрээ харвалтын эрсдлийг бууруулж байна гэдэг туршилтыг одоо хийсэн дүгнсэн байна. 네. 오늘 이렇게 해서 우리 생식이 질병에 관련해서 어떻게 도움이 되는지를 살펴보았습니다. За өнөөдөр ингээд одоо бидний идэж байгаа тоол маань, амьчин тоол маань ямар одоо ужиг өвчлөлүүдэд тус нэмэр болоод байгаа юм бэ гэдэг талаар үзлээ. 제가 시작할 때 생식은 질병을 치료하는 의약품이 아니라고 분명히 말씀을 드렸습니다. За би эхлэхдээ хэлсэн тийм ээ, энэ бол амьчин тоол нь өвчнөд идэгдэг ямар нэг юм биш ээ гэж. 그래서 약처럼 즉각적인 효과를 나타낼 수 없지만 За тийм учраас эмсэг одоо тийм үйлчилгээ үзүүлдэг ч гэлээ. 생식을 꾸준히 섭취하게 되면 우선적으로 피가 깨끗해지고 혈관이 깨끗하게 됩니다. За тогтмол та энэ хоолоор хооллоод ах юм бол бие организмд хэрэглэж байгаа цус өөрөө эхлээд цэвэрлэн судсаар явж байгаа тэр судасны хамнууд бас цэвэр болох нь шүү дээ. 그래서 우리 몸의 혈액순환이 잘 되면 온몸 세포에 영양소와 산소가 공급되기 때문에 그 영양분을 공급받은 세포들이 즉 말하면 우리 몸체 신체 기관들이 건강해지니까 결국 우리 몸도 건강해지는 것입니다. За тэгэхээр биеийн одоо цус маань өөрөө цэвэр болоод ирэхээрээ шинжлэгдчихэж байгаа учраас цусаар дамжаад одоо авах ёстой бүх эсвүүд маань шинжижэл хангалттай авах нь. Тэнгүүд эсвүүд сайжраад шинжижэл хүчил төрөгчөө авчихлаарэ бие организм бүхэлдээ тийм ээ бүх идэрхтний одоо үйл ажиллагаанд хэрэгэд ирэх нь. 제가 이 생식에 대해서 확신을 가지고 말씀을 드리는 이유가 있습니다. Тэгэхээр би яагаад ийм итгэлтэйгээр энэ хоолны тухай та бүхэнд ярьж байгаа вэ? Энд шалтгаан байгаа. 한국에서 이미 30년 동안 많은 환자들에게 실제적으로 큰 도움을 주었기 때문입니다. За Солонгосоос өнгөрсөн 30 жилийн туршид маш олон хүнд ужиг өвчтөй хүмүүст энэ хооллолт нь тус болсон учраас. 어쩌면 내가 생식에 대한 지식이 별로 없어도 생식을 내가 하루에 2끼, 3끼 꾸준히 그렇게 섭취하는 것만으로도 내 몸이 서서히 변화되는 것을 누구나 다 그것을 느낄 수 있게 됩니다. За би энэ талаарх ямар ч мэдлэг байхгүй байсан ч хамаагүй би өдөрт 2-ыг 3-аар идж жагаад би өөр дөрөө бүр мэдрэх боломжтой байгаа байхгүй. Миний бие үнэхээр сайжраад байна да, өөрчлөгдөж байна да гэдгийг мэдэрснээрээ одоо бусдад бараг ярих боломжтой ийм хоол байгаамаа. 그런데 우리가 이 시간에 대해서 생식에 대해서 배우는 이유는 우리가 전하는 그분들이 생식을 왜 먹어야 되는지 이유도 모르고 또 먹어보지 않았기 때문에 그분들에게 또 이해시켜야 할 그런 필요가 있기 때문에 지금 공부하고 있는 것입니다. Одоо бид энэ цаг дээр яагаад суралцж байгаа вэ гэхээр энийг нь идэж үзээгүй байна, сонсоочгүй байна. Тийм учраас одоо тийм өвчтөй байгаа хүмүүс мөн тэ бидний хайртай хүмүүст энийг тайлбарлахын тулд бид нар сурч байгаамаа. 저도 그랬지만 생식에 대해서 모를 때는 왜 생식을 먹어야 되지? 생식을 얘기하면 당연히 거부하게 됩니다. За би гэсэн тийм байлаа одоо энэ амьчин тоолны талаар огт мэдэхгүй байх үедээ за яаж заавал энийг идэх ёстой гэдэг юм татгалзал жоохон байсан. 그런데 왜 생식을 먹어야 되는지, 왜 생식을 먹으면 우리 몸에 도움을 주고 효과를 가질 수 있는지 그 이유를 설명해 주면 그것을 이해하게 되면 본인은 계속해서 생식을 먹을 수밖에 없습니다. Гэтэл энийг идэх нь юунд сайн юм бэ? Ямар үр дүн ашигтай юм бэ? Гэт энийг аягүй сайн тайлбарлаад өгөхөөр нөгөө хүмүүс ч би өөрөө ч тэгээд бүр ингэ тогтвол идээд эхэлж байгаа байхгүй юу? 제가 이 시간에 나눈 것은 저도 아주 깊은 지식이 아니라 굉장히 좀 쉬운 내용만 좀 전해드렸습니다. За би одоо энд дамжуулсан зүйл маань нэг тэр айхтар гүн түвшний юм яриаггүй одоо энгийн хэлбэрхэн дагуулгыг та бүхэнд дамжуулж өглөө. 여기 계신 분은 누구나 다 인터넷에서 조금 생야채, 통곡식이 왜 몸에 좋은지 검색하면 조금 전문적인 내용을 많이 찾을 수 있게 됩니다. Та бүхэн өөртөө одоо тийм ээ интернет руу ороод энэ бүхэл одоо үр тариа бүхэл зүйлс шинхэн ногоо энэ төр чинь би хүний биед ямар
өр нөлөөг үзүүлдэг юм бэ гэж судлаад үзэх юм бол илүү ингээд тайлбарлах олон мэдээлэл мэдлгүүдийг олж авах боломжтой. 이제 9월이 되면 저희가 정확한 날짜는 아직 확정이 되지 않았지만 분명히 몽골에도 저희 회사에서 그 네트워크가 분명히 이제 몽골 법인이 실제적으로 이제 설립이 지금 되어 있고 그때부터 본격적으로 이제 활동이 시작될 것입니다. За 9 сард одоо бид нар Альбиасаар үйл ажиллагаа эхлэх гээд бэлдэж байна. Одоо аль хэдийн тэр нөгөө төлөөлөгчийн газар тийм ээ Альбиасны зөвшөөрөлтэйгээр бий болох ажлууд нь явагдаж байна. За тэгээд тэр үед одоо яг 9 сарын хэдэндээ одоохондоо өдөр нь мэддэхгүй. Гэхдээ 9 сард. 지금 또 본사에서 이제 수당을 몽골에서 어떻게 해서 돈을 수입이 발생하게 되는지 그 부분도 지금 거의 다 이제 정리가 되었습니다. За мөн тэр угсралт хийгдээд хүмүүст олгогдох тэр урамшуулалт тийм ээ одоо авах хэрэгтэй ашиг юу гэдгийг тэдгээр нь хэр зэрэг байх вэ гэдэг тооцоолол бараг гараа дууссан байна. Бэлэн болчихсон. 또 이 시간을 통해서 그래서 그것을 어떻게 이제 또 사람들에게 설명할 수 있는지 그 방법과 또 이 사업을 잘 진행할 수 있는 방법도 계속해서 함께 나누게 될 것입니다. За энэ 7 хоног болгоны энэ 2 дахь өдрийн цагаар бид нар цаашдаа энэ хоолыг яаж тайлбарлах юм, бас яаж бизнес болгож хийх юм энэ талаар ингээд тасралтгүй заалтыг өгсөөр байх болно. 또 다음 주에는 질병과 관련해서 생식 외에도 어떤 제품을 함께 먹으면 도움이 될 수 있는지 그것을 또 배우게 됩니다. За дараагийн 7 хоногт одоо энэ амьд шимт хоолн дээрээ нэмээд ужиг өвчлөлттэй байгаа хүмүүс юу идэж болох вэ гэдэг бүтээгдэхүүнүүдийн талаар нэмэлт бүтээгдэхүүнүүдийн талаар танилцуулах болно. 근데 제가 계속 반복해서 강조하는 얘기가 있습니다. Миний одоо байн давтан чухалчилж байгаа нэг агуулга байгаа. 다른 많은 네트워크 회사가 몽골에도 지금 있습니다. За Монголд одоо маш олон юм сүлжсэн олон компаниуд байна. 근데 대부분 회사는 영양제, 즉 보조식품이나 혹은 생활 필수품 이런 것들이 주류입니다. 혹은 화장품. За гоо сайхан юм уу те амин дэмий нэмэлтүүд юм уу ийм зүйлсүүдийг одоо борлуулдаг. 그런데 어떤 회사도 생식을 주력으로 가장 중심 제품으로 파는 곳은 없습니다. За ямар ч одоо энэ сүлжиж байгаа компани дотор яг ийм үндсэн амьд шимт хоол хэлбэрээр одоо борлуулалт хийдэг компани байхгүй юм аа. 저희 해밀리 헬스에서는 생식이 가장 중요한 주력 상품입니다. За Family энэ групп одоо компанид бол энэ амьд шимт хоол бол хамгийн одоо их борлуулалттай хамгийн одоо алдартай бас хамгийн сайн бүтээгдэхүүн. 물론 그 다른 회사에서 판매하는 영양제, 건강 보조식품이 도움이 되는 것은 맞습니다. За мэдээж бусад одоо үйлдвэр компани амин дэм шинжилгээтэй зүйлүүд нь тусламж болдог нэмэлтүүд нь. 그런데 건강 보조식품이 좋아도 약을 대신할 수는 없습니다. За мэдээж нэмэлтүүд амин дэмийн одоо тэ бүтээгдэхүүнүүд нь имийг орлож чадахгүй шүү дээ. 그러나 약이 아무리 좋아도 우리 음식을 대신할 수는 없습니다. За им бас маш сайн байлаа гэд энэ амьд шимт хоолыг орлож чадахгүй юм. 우리가 전하는 것은 바로 이 음식을 통해서 건강을 회복할 수 있다는 것을 알려주는 일입니다. Бидний хийх гээд байгаа ажил бол энэ хооллолтоор дамжуулаад бидний эрүүл мэндийг сэргээе, эргүүлье гэсэн одоо ийм дамжуулалт болох гэдэг. 그래서 영양제를 많이 팔아서 내가 돈을 많이 벌겠다라는 생각보다 이 생식을 통해서 더 많은 사람들에게 건강을 알리고 건강을 도와줘야 되겠다는 마음으로 시작하게 되면 우리 일에 대한 굉장한 자신감과 자부심을 가질 수 있게 됩니다. За та бүхэн одоо амин дэмүүд зараад нэг хэдэн төгрөг олох гэж гэдгээс илүүтэй би энэ хоолыг хүмүүс хүргэснээрээ тэдний эрүүл мэндэд маш том хөрөнгө оруулалтыг маш сайн зүйлийг хийж өгч байгаа шүү гэсэн тэр зүрх сэтгэлээр хийж эхлэх юм бол одоо та өөртөө итгэлтэй бас үнэхээр тийм ээ толгой өөдрөг одоо ийм байдлаар та аливаа зүйлийг хийх боломжтой энэ хүнээр зогсноо гэсэн үг.
그래서 이걸 구체적으로 공부할 수 있는 방법은 바로 몽골어로 번역이 된 생식의 신비 그 책을 계속해서 반복해서 읽고 그것을 말하는 연습이 필요합니다. За тэгэхээр та энийг наривчлалтаа сайн сурмаар байвал те нэг монгол хэлээр орчуулагдсан байгаа эмчимд ол генийг өөрчилдөг гэсэн ном байгаа шүү дээ. Тэр номоо давтан сайн уншиж одоо ойлгож явах явдал. 그래서 생식을 조금 더 잘 설명을 하기 위해서 저희가 조금 지원을 해서 몽골에서 생식 발표 대회를 열 예정입니다. За одоо тэгээ бид нөгөө энэ номоор чинь дамжуулаад хин хамгийн аль баг хин хамгийн сайн уншаад дамжуулдаг болсон бэ гэдэг нэг юу болдол тавьсан байгаа шүү дээ. Тэрний одоо шалгаруултыг хийх болно. 모두 다 참석하면 좋겠지만은 그러나 시간과 인원의 한계가 10명에서 15명 정도 지원을 받고요. За ямар ч байсан бүх хүмүүс оролцвол сайн байна. Гэтэл бид нэг 10-аас 15 хүндэл одоо зориулсан юм юу шалгалт бэлтжээ. Тэр нь одоо багийн удирдагч нар гэсэн үг. 그래서 저희가 질문지를 만들어서 그것을 추첨을 해서 그 질문지를 받고 그것을 그 질문에 대한 답을 제일 잘하는 사람들에게 상품이 주어집니다. За яг баг өөрөө нөгөө хэнийг оруулахыг гэж бас болох юм байна тий. За тэгэнгүүт нөгөө плед цуглана гэж ярьдаг штэ манайхан дээрүүд тий. Тэр шиг 20 асуултаа сугалах юм байна. Тэгээ тэрэндээ хариулнаа гэсэн үг. 참가하는 분에게 상이 있고 또 1등하는 분에게 큰 상이 있습니다. Тэгээд оролцсон хүн болоод шагналтай дээр нь нэгдүгээр оролцсон нь бүр илүү том шагналтай ах нэ. 구체적인 방법은 우리 그 버기 목사님을 통해서 따로 별도의 연락이 갈 것입니다. За тэгээд нарийн одоо ямар шалгуураар явах гэдэг заавар чалгааг та бүхэн монгол хэлээр оруулж өгнө. 그래서 그 발표 대회를 위해서라도 또 열심히 생식을 공부해서 내가 또 준비한 만큼 또 다른 사람들에게 또 쉽게 설명할 수 있는 방법을 배울 수 있는 시간이 되었으면 좋겠습니다. За тэгээд тэр шалгалтанд одоо орохын төлөө бас өгөрөө суралцаад бусад дамжуулахын төлөө та бүхэн сайн бэлдээцээ гэж хүсэж байна. 네, 오늘 여기까지 하기 또 채팅방에 질문인지 또 이렇게 질문이요. 이게 뭐라고 되어 있는지 제가 모르겠네, 질문. 네, 채팅방 한번 봐주시겠어요? 뭐라고 되어 있나요? 그렇습니다. 나 영국사 асуултыг хараад өгөөч гэсэн. 잠깐만요. яаж ордог вэ? 자, 아이인데 1살 또 10살 두 아이 있는데 당뇨 있대요. 그러면 이 아이들이 이 생식을 먹을 수 있을까요? 가능하면 2-3살 이후가 좋고요. 한 살은 좀 너무 어리고요. 2-3살 있을 때 좋고, 이게 그 생식은 도움이 되는데, 이게 생식을 먹어서 그 어린 아이들은 이제 이게 인슐린의 문제예요. 분비가 안 되는 경우가 많아요. 그래서 도움은 될 수 있는데 치료가 된다라고 하기는 좀 어려워요. мэдээж яг хооллож болох юм байна. Гэхдээ нөгөө хүүхдүүдэд инсулин ялгаралт нөгөө асуудал болд юм байна шүү дээ. Ерөнхийдөө энэ сахарын өвчтөе хүүхдүүдэд тийм ээ. Гэхдээ эмчилгээ хийлгэнгээ идүүлж болно. Тогтмол идүүлж болно. Зүгээр энүүгээр эмчлэн гэж ойлгож болохгүй. 그래서 그게 이제 일형 당뇨라고 하는데, 일형 당뇨 생식이 도움이 될 수 있지만, 근본적인 치료는, 현대 지금 그 약으로는 좀 쉽지 않다. 또 생식으로도 그 도움을 줄 수 있는데 치료가 된다라고는 얘기할 수 없습니다. 근데 약 먹으면서 먹어도 괜찮겠죠? 네네네. 그렇게 해서 이 생식이 아까 말씀드렸지만 당을 조절하는 데는 도움이 돼요. 이제 천천히 올라오고 천천히 내려가기 때문에 혈당 유지에 도움이 돼요. 그러니까 그게 건강을 유지하는 데는 도움이 됩니다. За ямар ч гэсэн түрүү хэлсэнчлэн өвчлөлийг нөгөө эмчилгээг хийлгэж явахдаа тогтмол идэх юм бол бас нэмэр тус болно гэдгсэн шүү дээ. Тэрүүгээрээ байх болно гэж байна. 지금도 이 자폐성 아시죠? 자폐. 자폐성. 네. 이런 아이들도 먹을 수 있을까요? 뭐 또 먹을 수 있는 생식이 또 나와 있는지요? 네, 그 생식은 기본적으로 밥이에요. 밥과 반찬입니다. 생식은.
그래서 тийм ээ. 누구든지 먹을 수 있어요. 아하. 아우티즘тэй хүүхдүүдэд тохирох ямар хоол вэ гэсэн шүү дээ түрүү. Энэ амжилтын тоол чи өөрөө ер нь бол хоол тэгээд нөгөө манайха солонгос хүмүүсийнхэр бол хачир байхгүй юу? Бид нар нөгөө ногооны хачир гэж ярьдаг шиг тий. Тэгэхээр хинч бэ энийг одоо идэж болно. Аутизмтай ч вэ тийм ямар ч хүмүүс идэх боломжтой. 그래서 영양 공급에는 도움을 줄 수 있는데 그것을 치료가 된다라고 말을 할 수는 없습니다. Эмчлэн гэж ерөөсөө ярьж болохгүй. Ерөнхийдөө нөгөө шимт хичээлийн хүн ерөөсөө л хүүхдийн хэрэгцээтэй тэр нөхөн үйлчлүүлэр томорж байгаа хүүхдүүдэд тий шимт хичээл амин дэм тэдгээрийг л хангаж яана л гэсэн үг байхгүй. 네, 오늘 여기까지 하겠습니다. За өнөөдөр энэ хүртэл ингээд дуусгацгаая. 지금까지 함께 해주셔서 감사하고 다음 주에 뵙겠습니다. Уучлаарай, би нэг асуулт асууж болох уу? 질문 하나 있습니다. 네, 네. Би нөгөө системийн өвчтэй байхгүй юу? Тэгээ нөгөө яг нэг ангаахын төвчлөлөөр болохоор SLE тэгээд ERA гэдэг нөгөө нэг quanjal rheumatisk quanjal энэ хоёр хоёулаа цуг байгаа. Тэгээд би ер нь яг яаж хооллыг одоо яаж идвэл дээр болоо гэд. Тэгээ ер нь бол нөгөө нэг глютений бас нөгөө нэг улаан буудай ер нь бол бас нэг хэрэггүй гэдэг. Яг бол цавуулаг гэд өрөвсөл хичүүлдэг гэд. Тэгэхээр яавал зүгээр бол ямар ч гэсэн нөгөө хоол аваад өглөөнийхийг бол идчихэж байгаа. өглөөний хоол. 현신 질환이 있는데 또 밀 섭취가 좀 금지되는 분이래요. 이게 이 병 때문에. 근데 천식 질환이요? 천식? 현신. 전 루푸스하고 관절염 두 개 다 있어요. 두 가지. 루푸스. 예, 루푸스. 루푸스 질환요? 네. 네네. 네, 계속. Тэгээд ер нь нөгөө 20 жил болсон 2000 оноос ер нь эхлээд 2000년부터 20년 정도 됐대요. 근데 지금 사서 일단 하루에 한 끼씩 먹고 있다네요. 네, 다 살려줬어. 그 자가 면역 질환, 그러니까 스스로 자기 몸을 공격하는 질환 같은 경우는 그 면역에 도움이 되는 제품이 따로 있어요. 그것이 바로 이제 이뮨푸드 맥스, 이뮨푸드. 그것이 실제적으로 가장 큰 도움이 되고요. 생식은 직접적인 치료라는 것보다 아까도 계속 말씀을 드리지만 이런 질병에 대한 질문이 계속 많이 들어와요. 근데 직접적으로 치료하는 그 약은 아니에요. 그래서 내 몸이 스스로 건강해질 도와주는 역할을 하지만 그 따로 자가 면역 질환 같은 경우는 면역 관리가 중요하기 때문에 이뮨푸드라는 그 제품을 함께 섭취해야 더 큰 도움을 받을 수 있습니다. 생식만으로는 조금 효과가 좀 떨어진다라고 말씀드릴 수 있습니다. ганцхан нөгөө амьд тоол идэхээс илүү энэ чинь нөгөө өөрөө өөрийнхөө бие рүү дайрдаг дархлаа системийн асуудал гэж тайлбарлаж байна л да. Тэгэхээр яг тийм таны хоол эсийн хоол гэж иммунд гэдэг хоол байгаа байхгүй юу? Тэрийг хасаад идвэл илүү үр дүнтэй. Ерөнхийдөө дархлаатайгаа л энэ дээр ажиллах хэрэгтэй учраас яг ийм төрлийн өвчтөе хүмүүс нь энийг л идвэл хавсарч идвэл илүү үр дүн сайтай гэж одоо зөвлөмөр байна. за. баярлалаа. 밀 금지되잖아요. 근데 그 파라셀식의 밀 섭취하는 거 있죠? 네. 이거 어떻게 되는 거예요? 그분이 질문하신 분이었었어요, 저번에? 다음은 하실때 гэж асуулсан хүмүүс нөө. Улаанбуутай харшил гэдэг. Тийм. Би 맞네요. глютен ер нь хоолыг юм тийм. өдөө өрөвсөл идэвхжүүлдэг. 맞네요, 그분이요. 왜냐면 염점도 다시 살아나게 된다. 그래서 금지되는 거죠. 근데 이제 발화생식 같은 경우에는 글루텐이 들어있는 뭐 호밀이나 뭐 이런 보리나 이런 것들 안에 글루텐이 있는데 이런 게 좀 들어있어요. 곡류가 들어있기 때문에 그게 들어있어요. 근데 이제 따로 좀 물어봤어. 이게 어떻게 보내줄 수 있을까? 따로?
그러면 파라셋이 갖고 이문 먹었을 때 이게 어떻게? 근데 저희가 그렇게 많이 들어있는 건 아니거든요. 양이 이렇게 뭐 한 종류가 막 생식 안에 많이 들어있는 게 아니라 골고루 들어있기 때문에 정말 이제 뭐 아주 조금이라도 들어가면 문제가 생긴다 그러면 안 드시는 게 좋고 생식을. 근데 이제 조금씩 드셔보시면서 좀 체크를 해보실 수 있다라고 Та 하면 одоо юу яаж үзвэл ямар глютен бол байх нь байгаа гэж байна. Агуулмж тийм ээ. Гэхдээ маш бага байгаа. Тэгээд нөгөө эн чинь нөгөө маш олон төрлийн найрлагатай учраас бие биенийхээ тэр найрлагуудын зохицлыг маш сайн нөгөө дарж ингээд илүү сайжруулж биенд хэрэгтэй болоод байна шүү дээ. Гэтэ та ингээд туршилт хийж үзмээр байна. Одоо энэ хэмжээ танд болж гинүү болохгүй байна гэдгийг надад Ер нь бол нөгөө баг хэмжээгээр хэрэглэх бол надад болдیں۔ Хэмжээгээр бол болтгоо. Бүр огт глютен бүр 20 бол биш. За Тэгвэл хэмжээнд бол биш. бага тийм их бол ороо. Ийм нөгөө бэлэн өгөөч ингээд шууд найруулаад дуугаад харин нөгөө жажлах одоо энэ эрэхтэй ерөөс ажиллахгүй шүү дээ. Жажлахгүй ингээд шүлс ялгарахгүй болохоор тэг зүгээр. Энэ нөгөө өдөр нь өөр хоол идэж байгаа болохоор нөгөө дан энүүгээр хоолж байгаа биш болохоор бид нар бол тэгээд өдөр нь хэвийн хоолоо орой нь бас хэвийн хоол идэж байгаа байхгүй юу? Зарим хүмүүсийнх бол өглөө нэг орой нэг идээд өдөр нь бол зүгээр л энгийн хоолоо идчихэж байгаа байхгүй юу? Ер нь дан энийг идэхгүй хажуугаар нас юм идэн гэдэг байгаа шүү дээ. Идчихгүй яах вэ? Тий. За баярлалаа. баярлалаа. 네, 감사합니다. 여기서 마치겠습니다. 네, 또 баярлалаа. 네, 발사.